Сайн байцгаана уу, guys? Видео өнөөдөр юу ч гэсэн. За, өрөө галчдаг. Өглөөний минь, өдрийн минь, орой минь. Сайн байцгаана уу үзэгчдээ. Өнөөдрийн бичлэгтээ тавтай морил. Би нэг бичлэг дээр нэг найзуудтайгаа балгас орохдоо шал гачуу хэлчихсэн. Орой үчи мэндийг хүргэе. Орой үчи мэндийг хүргэе. За за за. Өнөөдрийн бичлэгээр би өмнө миний амар дуу амар амар муу сонсогдож байгаа, тий. За, би өмнө одооны өмнө нэг animation үзсэн аим шиг. Animation гэх юм уу? Кино, а тий, кино заяа. Тэгээд тэр кино амар юу. Богино хэмжээний гэхээр болтонгүй байна. Монгол 47 гэсэн нэртэй агуу өнгөлөр ордог. Тэгээд ер нь анхандаа ийм юм болдгийн заяа. Найзууд за 1 2 3 4 да 4 найзууд заяа. Амар өдөр шоудж моудал тэгэл байжсэн чи хэдэн хоногийн дараа бүгдээрээ хүслийн бол хүслийн хад руу гаръя гээд тэгээд явна гээд явхаар болдгийн. Тэгээд золоо золоо гэдэг эмэгтэй юм хүлээгээл эсвэл гарч ирдгүү. Тэгээд гарч ирээд тэгээд билефт гацчлаа гэд явж исэн чинь замдаа явж явах замдаа явж явахдаа нэг хар ямаа дайраад тэнгүүтээ тэрийг нөгөө нэг урд сууж исэн их чинь энэ юу хар ямаа замаа сатаны бэлэг тэмдэг, тэгээд аян замд хар ямаа дарах юм бол аян зам руу бүтдэггүй гэсэн гээ тиймэрхүү юм ярьжсэн чинь тэр золоо амьтан дээр чи тэрийг одоо муулах гэдэг юм уу, тиймэрхүү болж ирсэн. Замдаа төөрөөд нэг ахта таардаг байхгүй. Тэнгүүтээ хөөр айц авч. Тэнгүүтээ тэр ах та нар энэ хавцаар мал зүрэг харсан уу? Хаа орж явж байгаа нутгийн хүмүүс вэ гэд. Тэг ярих замдаа бүр үнний юу гэж би тэр үзчихэд одоо яагаад сэтгцэвчдэг юм гэсэн чи. Нэр ингэж харж марж ирсэн. Гэж би толиоч чи юм. Йоо, тэр хэсэг нь амар би тэгээ тэр хэсгээс амар травмат болсон. Тэгээ тэр ингээл за за ахаа баярлалаа. Тэгээд хүслийн хад чи хаана гэдэг үлээ гэсэн чи одоо тэр баруун толгой татаа давж өнгөрөөд тэгээд тэр хавцаа гээд тэгэнгүүт нь явах чинь чи ард нь ингээд машин руу хараад байгаа мөртлөө ингээд нэг хажуу талаас нь цохоод байгаа байхгүй. Би хэлээс яа. За одоо ихээр айгүй шүү дээ. Тэнгүүтээ бид нар дахиад угаасаа явж чадахгүйгаа ойлгоод дронтой явж исэн. А гэтээ би нэг юм хайчих. Тэр ямаа мөргөх замдаа тэд нар машинаасаа буудаг байхгүй. Тэгээд дрон ашиглаж болохгүй гэсэн тийм гурвалжин дотор тэмдэг байсан байхгүй. Тэгээд тэр юм тэмдгээр очиад тэгээд нөгөө бүдүүн ах нь бол надад дронч байгаа л тэгэл. Тэгээд өмнөд нөгөө ах явахаар лоо. За тэгээд үзсэн дрон ашиглаад нэг ойр авд гад айл байл байна уу гэд харсан чи цаана нэг Монгол гэр харагдаад тийш нь явахаар болдгийг. Тэгсэн чинь тэр нь тийм хад руу авирдаг тийм амар хүний гэр болж таараа. Тэгээд тэр амар бэк ах хоёр эрэгтэй хоёр эмэгтэй байж байгаа байхгүй. Тэр бэк ах заяа шууд өөрөө тэр нь хад мадаар авирд юм байна л да. Тэр өнгөтэй нэг авирахад 50 мянга төгөөд тэгсэн чаа нэг хүний 50 мянга та гэсэн чи жоо үнэтэй юу гэж хэлсэн чи за та нар одоо 25-аар авир авир гэж. Тэг багаж хэрэгслэр гарч ичүү тэр яг хажуу талд нь тэг нэг хад руу гаруулгуудаа за энэ том овоохоо нүх рүү орно шүү дээ гэд. Бүр амар их авирын зав дээшээ хамгийн оргил руу нь гарангуудаа доошоогоо Ос буулгаа тэрнгүүрээ бууж тэр хомбил руу нөхөр орно. Ангал руу. За, тэгээд ордیں۔ Ороо байжсэн чи эхэнд яг орохт нь хоёр яс ингээд X-лээ тавьсан зав. Хажуудлан цус мастай. Тэгээд байг ах чинь тэрийг шийдэж мэдээд тэгээ амар их явдیں۔ зав. Явж явж ийсэн гэр нэг жоо оройд болдیں۔ Тэнгүүдээ тэр доор нь цаатлан бас гардаг зам байдаг гэсэн юм үүдээ. Явж нэг жижигхэн нөхцөө баг иймэрхүү хэмжээтэй. Тийм нөхөр дамжиж явж цаашаа гардаг гэсэн гэж ганцаар явахаар бол тийм мэдрэлтэй. Тэнгүүтээ явжсэн чи яг цаана гэдэг гар гарч ирэнгүүт нь шууд ойрлол цутаал бүгдээр ойрлол нөр явж исэн чи тэр нөр бак ах чаал болсон. Тэр бүдэ ах чи бас найзгаа хайгаар явна штэ. Тэр явангуудаа 3 удаа үзтээ байхгүй. Тэгээд 3 дахь оролдоон дээр хайж исэн чи амьтны яс, цус, хүний арга яс зөндөө баахан яснууд оолоо тавьсан, цусаар аман дээр юм зөмжсөн тийм сатаараа бэлэг тэмдэг юм юмдэг. Тэгвэл тайжуулаас нэг гар гараад ирэнгүүт шууд явж явж ирсэн. Зөөл ирж ирж ирсэн. Тэр ангалаас шууд үсрээд амар оролц. Тэгээд нөгөө хоёр цолоо, тэгээд эмэгтэй хоёр үлдсэн шүү дээ. Хоёр эмэгтэй. Тэ. Нөгөө цолоогч хоёр гайгаад байжсэн чи нөгөө нэг их чинь урагшаа явж исэн чи тэг буцаж ирэхдээ харсан чи нөгөө золоогч байхгүй, алга болцсон. Яагаад ч юм бэ. Тэгээд нөгөөт нь өөрөө нөгөө эмэгтэйг ганцаар үлдчихэж байгаа шүү дээ. Тэгсэн нэг нөгөө нэг бэк ах чи ирээ зөө нүүц. Биер энэ сэр. Тэгээд ирсэн чинь энэ нуруу хорон дүүрэн цуснууч. Тэг аргашаа гарцсан. Тэгэл гэрэл нөгөөх чинь ингэж унаал. Яа. Унгуудаа энэ толгоноос баахан тус гоожол. Тэгэл юм дуусдээ шүү дээ. Амар юм. Ер нь бол тиймэрхүү. Та нар 10 лайк, энэ бичлэгийн 10 лайк хүргэх юм бол би дараа дахиад амар шиг кино ярих болно. Гадаад